Hi guys. Өнөөдөр бүгдээрээ одоо бүгдээрээ пеналын юу юу гэдгийг одоо би танд харуулах гэж байна. Йоо, аймар тодорхой. За. За, миний пенал иймэрхүү байна. Стикер наацсан. Энэ чимэглэлтэй. За, бүгд одоо онгойлгоё. Онгойлгоцгооё. Бүгдээрээ бүгдээрээ. За. Задлахад бол ингэж задалсан. Дэлгэхэд бол иймэрхүү харагдаж байна. Би одоо эхнээс нь авахуулаад явъя. За, энэ чимэглэл одоо яаж авсан, яаж захиалсан. Энийг би юуаас авч бичиг хэрэг дэлгүүрээс цүнхний гоё гэсэн газ би пеналдаад. Энийг хэд гэж илээ? 5000. 5000. Тэгээд энийг авсан чинь ийм, үгүй, энийг авсан биш. Тэгээд ийм хавчаа одоо хавчаар бол аймар хэрэгтэй байдаг, ус мүсээ задгаад тавьцаа өнөө хичээлээ төг болоод байгаа байхгүй юу. Тэгэнгүүт би хавчаа зүжихгүй гайгүй байдгийн. Үзэг байна. Энийг та нар мэдвэл чат гардаг. За. Энэ бол харандаа байна. Би нэг юм бич бас үзэхгүй, зүгээр л харандаа хэлтий. За, энэ бол миний тахианы үзэг байна. Иймэрхүү. Тэгээд энэ бас тахианы үзэг байна. Энэ бас тахианы үзэг байна. Надад нэг нэг дөрөв үзэг байдаг. За, энэ хэсэг ингээд болж байгаа маа. Энэ хэсгээр одоо ингээд юу ч байхгүй. Одоо энэ хэсэгт ингээд юу ч байхгүй. За, одоо энэ хэсгийн бүгдээр харцгаая. За, эхлээд цахилгаан хэсгийг үзэхгүй. Энэ талын үзэх. За. За, энэ бол мэдээж хаач байна. Хичээлдээ хаачгүй гэж. За. Шуван байна. Метр сурахад бол надад аймар хэрэгтэй байдаг. Тэмдэглэлийн дэвтэр эднэрийг нэг хаач. Аймар амар тийм. Одоо бүгд цахилгаантай хэсгийг үзэцгээе. За, эхлээд ийм цавуу байна. Цаваас хэрэгтэй. Энэ нааш тийм балруул. Тэгэл миний юмуд ингэж үзэж байгаа. Миний пенал иймэрхүү. Энэ цавууг 5000 авч ирсэн. Бүгдийг 5000. Би нэлээд мэдэхгүй юм бодмоор байна. Тэгээд миний бичлэгийн хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд лайкаа дарахаа мартуузай. Тэгээ баяртай.